Хятадын гадаад хэргийн сайд ВАН-ы Монгол улсад ажиллах үеэр Ишхавт одоо Монгол улс эсэчээ гэдэг энэ асуудлыг бол санд болгосон. Тэгээ намайг одоо Оросын холбооны улсад ажил хийх үеэр Лавров сайд бас Ишхавт эсэчээ гэдэг энэ асуудлыг бас санд болгосон. Тэгэхээр Ишхавт элсэх асуудал бол бид өнөөдөр 2004 онд Монгол улс бол ажиглагчийн статустай явж ирсэн. Өнөөдөр хүртэл энэ ажиглагчийн статустай байгаа. За хамгийн сүүлд 2018 оны 6 сард бүгд 8 хятад улсын Чиндао хотод болсон дээд хэмжээний уулзалтын үеэр манай ерөнхийлөгч одоо Баттулга Шанхай хамтын ажиллагааны байгууллагад шат ахиулан оролцох боломжтой одоо үргэлжлүүлэн судална гэдэг ийм байр суурийг бол илэрхийлсэн. Өнөөдөр манай байр суурь бол яг энэ төвшөндөө бол хэвээрээ байгаа гэдгийг хэлье. Ер нь Монгол улс маань бие даасан гадаад бодлого явуулдаг. Аливаа нэг одоо Оросын холбооны улс юм уу бүгд Хятад ард улсаас бидэнд бол бидний гадаад бодлогод бол шууд нөлөөлөх ийм асуудал бол байхгүй. Тэгээ нөгөөтэйгөр Монгол улс бүгд 8 хятад тус болон Оросын холбооны улстай ид бүрэн стратегийн түншлэлийн харилцаатай. Өөрөөр хэлбэл одоо олон улсын харилцааны төвшөнд хамгийн өндөр харилцааны төвшин буюу хамгийн өндөр итгэлцлийн төвшөнд одоо харилцаж байгаа. Тийм учраас аливаа хоёр талын харилцааг аль нэгэн олон улсын байгууллагад илснээр биш хоёр талынхаа харилцааг энэ стратегийн төвшөндөө үргэлжлүүлэн сайн явуулах бүрэн боломжтой. Ийм байр сууриа би бас ажлын үеэр бол илэрхийлж явсан гэдгээ хэлье.